За сайн байцгаана уу бүгдээрэнд нэг өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө бичлэгээр болохоор юуны тухай орох гэж байна гэхээр Fiverr-ийн affiliate програмын талаар орох гэж байна. За ихэнх нь мэдэхгүй байгаа affiliate програм гэж юу ярьж байгаа гэхээр за би өмнө Fiverr-т найзаа өрөө $100 олох бичлэг хийсэн тийм. Тэрний доор нь одоо Fiverr бүртгүүлэх гэх хоёр линк тавьсан байгаа. Эхнийх нь болохоор refer friend гэдэг дээр дараа линкээ явуулах тэр линк нь болохоор энэ нэсэ. Хоёр дахь нь болохоор одоо миний саяны ярьсан affiliate програм. Affiliate гэдэг нь та шинээр эсвэл туслах гэх чинь ч юм ямар ч хэлсэн одоо тэр компани өмнөөс чи хүмүүст сурталчлаад тэр хүмүүс тэр компанийн худалдаж авал тэр мөнгөөс нь чамд ашиг өгнө гэсэн үг байна. За тэгэхээр за энэ яг яадаг вэ гэхээр affiliate.fiverr.com гэдэг орчин тэмдэг вебсайт нь гараад ирнэ. За тэр вебсайт нь ерөнхийдөө нэг вебсайт байгаа. За тэгэхээр вебсайт affiliate маань одоо яаж мөнгө өгдөг вэ? Commission plan гэх орчингууд одоо ямар линкээ хөнгөлдөг гэх юм уу? Ямар худалдаа авалт хийхээр чамд хэдий өгөх вэ? Чамд буцааж өгөх мөнгөний одоо төлөвлөгөөг нь харуулдаг хэсгээр нь орчээ. За тэгэхээр ингээд ороод харангууд болохоор за энэ affiliate програмын линкээ өгөнгүүд одоо нөгөө чинь одоо Fiverr-аас юм худалдаж авах гэж байгаа хүнд чи линкээ өгнө гэсэн үг. Тэгэнгүүт тэр линкэн дээр чинь дараа тэр хүн ороод бүртгүүлээд ямар нэгэн үйлчилгээ худалдан авсан тохиолдолд чамд мөнгө орж ирнэ. Тэрнээс зөвхөн бүртгүүлэхэд бол мөнгө орж ирэхгүй. За тэгэхээр чи линкээ дараад өгөнгүүт болохоор нэг хүн чиний линкээр ороод зөвхөн анхны худалдаа авалт мөнгө өгнө. Хоёр дахь, гурав дахь явуулах юм болооч мөнгө өгөхгүй зөвхөн эхнийхээ бийг болсанаараа. За тэгээд энэ нь болохоор $10 өгөхээр тэгэхээр нэг хүн чиний линкээр ороод юм худалдаж авахад $15-150 хооронд мөнгө өгөх юм байна. Fiverr CPA гэдэг төлсөн болохоор Fiverr Hybrid гэдэг төлсөн болохоор эхний худалдаа авалтанд $10 өгнө. Цаашаа худалдаа аваад авах юм бол чамд одоо нэг жилийн дотор 10% өгнө гэсэн. Одоо худалдаа авалт болгоноос нь чамд 10% өгнө. За энэ нь болохоор одоо баг төрлийн мөнгө хийг олно гэвэл энэ одоо Fiverr Business, Fiverr Pro гэдэг одоо загварын Pro гэдэг төлөвлөс нь одоо санал болгоо линк явуулах юм бол $100 өгнө. Тэгээд жилийн дотор 10% гэж байна. Энэ ягаад ийм өндөр байгаа вэ гэхлээр одоо дараад орчин энэ дээр Fiverr Pro гэдэг. Fiverr Pro гэдэг ямар учиртай вэ гэхлээр энэ дээр байгаа одоо ажил хийдэг хүмүүс маань гигүүд маань болохоор одоо өндөр түвшний, өндөр чанартай, өндөр чадвартай хүмүүсийн тусдаа гиг хийж оруулж байгаа. Одоо Pro Verified гэдэг гараад ирчихсэн. Одоо энэ стартинг хэлж байгаа үнэ гэхэд $2950, $500, $500, $590, $5200 гэх мэтсэн өндөр үнэтэй байгаа. Тэгээд хэлж байгаа нь $2950 стандарт нь $4250. За энэ зөвхөн одоо лого хийх юм байна. Premium market одоо та 5 төрлийн лого харуулж авчихсан $4250 гэдэг маань 12 сая орчим. За хийсэн логонууд нь харах юм бол ерөнхийдөө харж байгаа гараараа зураа загварууд гаргаад тэрийг одоо загварлаж гаргадаг юм байна. За ийм хүү. Pro ингээд маш үнэтэй гигүүдтэй болохоор энд та хүн зурчлаад тэр хүнс маш үнэтэйгээр юм авах болохоор чамд нэг хүн ороод одоо $500 юм авдаг чам шиг $100 орж ирнэ гэсэн үг. За энэ нь болохоор юм. За тэгэхээр Fiverr CPA дотор одоо яагаад түрүүн $15-150 вэ гэсэн бэ гэхлээр болохоор за юм байна. Fiverr Pro-гоос болохоор оруулах чамд шууд $150 гэх юм байна. Өгөх юм байна. За энэ нь болохоор одоо энэ чинь төрөл төлөөр хуваагдаад явчихсан. Архитектур, интерьер дизайнер, game development гэвэл одоо нэг худалдаа авалт хийж чам $50 шууд аваад ирэх юм. Веб хийдэг, мобайл ап хийдэг бол
WordPress дээр яддаг вебсайт хийдэг, код бичдэг гэвэл бич үйлчилгээ гэвэл одоо $47. За лого хийх веб програм лого мейкер гэдэг нь болохоор лого хийдэг вебсайтууд байдаг. Тийм вебсайт хийдэг хийх вебсайтын програм бичдэг, 3D модель гэх мэт ийм үйлчлэгээнээс чиний өсвөн судалтай авалт хийж $30. За блог, virtual assistant, зураг, illustration, software, digital marketing гэвэл $25 байна. Тэгээд бусад үлдсэн категориос нь судалтай авалт хийж $15 гэх юм. За тэгэнгүүтээ бүртгүүлж авах бол старт юм орчин. Бүртгүүлээд орчин. За би бүртгүүлсэн бол блог юм чинь. Бүртгүүлээд бол нэг асуудалтай юм гарахгүй байх. Нэр хийгээд хаяг маяг zip code хийчихсэн. За яг юу хийсэн юм бэ? Асуудалтай байгаагүй. За тэгээд ингээд оронгууд бүртгүүлээд оронгууд чиний дашборд гэдэг ирэхэд ингээд гараад ирнэ. За одоогоор болохоор миний олсон мөнгө одоо энэ баланс гэхэл энэ чинь $15. $15 яагаад орсон бэ гэхлээр түрүүний бусад категориос судалтай авалт хийсэн бол $15. Тэгэхээр болохоор энэ одоо минийхэн $15 орчихсон байна. За энэ чинь болохоор ерөнхийдөө ажлын талбарч болохоор одоо чиний линкэн дээр хэдэн хүн дарсан, хэдэн хүн харсыг гэдэг юм тийм үзүүлэлтүүд ингээд гараад ирнэ. Энэ болохоор одоо нэг олон одоо оролцоолт байх болохоор нэг харагдаж байгаа байхгүй байна. Тэгээд payment history-гээд оронгод одоо чиний мөнгө татаж авсан чинь гараад ирнэ. Би мөнгө татаж аваад гарч ирээгүй байна. За тэгэхээр энэ чинь одоо гол юм маань болохоор одоо affiliate link-ийг яаж олж авах вэ? Тэгвэл одоо marketing tools гэж байна. Marketing tools дээр дарчих. Тэнгүүд default and deep links гэдэг. Энэ дээр оронгод одоо ингэж линк үүсгэж гараад ирчих. Чиний линк гэсэн. За CPA нөгөө hybrid тэгээд Fiverr learn гэдэг нь одоо Fiverr бас давхар лого хийх хүсэлт хийгээд мөнгө олох хүсэлтэй хүмүүстээ зааж өгдөг юм програм гэдэг. Тэрийг сурах гэж байгаа юм дээр чи энийг явуулах гэдэг юм. Ингээ явуулчихна гэсэн. За энэ CPA-ийн харагдаж байна одоо $15, $150 болно гэдэг түрүүний ясинууд ингээ харагдаж байна. Ерхий тайлбар хаахын нэг ингээ харж болж байна. Их мэдчлэн. За энэ чинээс одоо за тэгэл одоо файлгаа Fiverr хэрвээ чи өөрөө Fiverr дээрээ ямар нэгэн одоо пик хийгээд одоо ямар нэгэн ажлын зар тавиад тэнгүүр чинь хийлэхэр болсон чинь нэг монгол хүнээр хийлэхэр болчихлоо л да чи. Гэхдээ нөгөө монгол хүнээсээ мөнгө авахтаа Fiverr дээр мэ захиалаад өгч хийж болно тийм үү. Тэгвэл чи хийлэхэр болчихоо нөгөө хүн чинь за би захиалъя гэх юм бол чи өөрийнхөө пиг рүү ороод одоо пиг рүү орж байгаа ч пиг чинь линк гараад байна тийм. Энэ линкийг боолж аваад одоо SP URL гэж байна. Чинээ копи гэж өчөж болно. Ингээ ороод гот одоо чиний гигийн линкнүүд нь гараад ирж байна. Тэгээ чи энийг дараад орсноор нөгөө хүн чинь чанд Fiverr дээр захиалга өгөөд дагуу хэлгэлээд авчна. Чи давхар тэр хүний ингээ бүртгүүлээд орж байгаас давхар $15 авчих боломжтой гэсэн. Лого хийж байгаа төлбөр чам давхар affiliate-ийн $15 авчих. Лого хийх болгондоо энийг ингээ хийгээд иж болохоор бас давхар мөнгө олох боломжтой гэсэн. За SP URL байхгүй гэвэл зүгээр одоо лого хийхгүй хүмүүст лого хийх гэж байгаа хүмүүст зуучилж одоо Fiverr гэдэг ийм вебсайт гэдэг нь чинь судалж байгаа хамаагүй хэнд үнээр лого хийх боломжтой гэдэг чинь сайн тайлбарлаж өгөөд хамаатан сад найз нөхөд юу гэдэг те ах эгч нартай хэлээд тэгээд чи энэ линкээ нэгээр нь дараад копигээд авчихна. За тэгэнгүүт чиний энэ линкээр өвөн чинь ингээд оронгууд энэ линкээ Fiverr вебсайт гараад ирнэ. Тэмдэгтээ бүртгүүлэх гэдэг гараад ирнэ. Тэгээд шинэ бүртгүүлэх бол мэлээ гэдэг нөгөө чинь ингээд бүртгүүлчихнэ. Тэгээ худалдан авалт хийгэнгүүт чамд $15 гараад ирнэ.
За ингээд ерөнхийдөө мөнгө олчихны бусад категориос болохоор юм. Тэгэхгүй саяны нөгөө нэг байж тээ тийм ап бичвэл тийм программын хэдэн доллар гэх тэр болгоныхаа хийгвэл одоо нөгөө нэг юу олчих гэсэн. Тэний хийдлийг нь хийгээд явуулчих. Тэнгүүд тэр чи хаталцах $40 ороод ирсэн. Тэр иймэрхүү байна. Тэгээ мөнгө авах нь чи чинь та баланс нэгээ гаргаад ирнэ. Тэгээд тэгсэн төлөвлөлт юм чинь ингээд мөнгө авах болгоно payment гэдэг байна. Payment request гэдэг гарчихна. Тэгээд request явуулчихсан. За одоо энэ чи харагдчихээн. Чиний аккаунт чинь $100 хүрч чи одоо мөнгө татаж авч болно гэсэн. 15 багтанд татаж авч болох юм шүү дээ. Чиний хүнд оруулсан чинь $15 ороод ирвэл чи 10 хүн чиний линкээр оруулалтаа хийвэл чам $150 авах. Тэгвэл чи мөнгө татаж авч болно. За ингээд мэдээж одоо татаж авсан мөнгө өдрөө ингээ хараа явуулж болно. За чиний commission plan байна. $1 яах юм ингээд чип хийж. Яа, чиний чинь өөр чинь мөнгө татаж авахтаа болохоор account detail руу ороод одоо payment details гэж байна. Тэгээд энэ болохоор edit-ийн дараад одоо ямар доллараар, еврогоор юм уу, паундаар юм уу, доллар гэдэг сонгочихно. Payment method нь болохоор PayPal, PNR гэж хоёр байгаа. За ялангуяа PNR дээр PNR тарчна. Account type нь компани юм уу, хөв юм уу тэрэн дээрээ дараад ингээд PNR ID, username гэх хүчлэн хийгээд save дарчихна. Тэгэхээр чинь чиний PNR аккаунт чинь татгалзахтаад үлдчихнэ. Тэгээд мөнгө чинь 100 болох юм бол тэрийг payment request гээд татаад авчихна. Мөнгө татаж авахын хувьд юм байна. За нэг иймэрхүү нэг иймэрхүү тэгээд одоо линкээ маркет диплинг аль маркетинг төлөвлөлт гэж одоо бүх имиж гараад ирнэ. Бүх категориуд нэсэг одоо нэг код бичдэг сонгоо хийгээд чинь ороод ажиж болно. Тэр за тэгээс мөнгө олоод татаж авахдаа баланс payment request дээр дараад тэгээд татаад авчих юм. За өнөөдөр маань бичлэг ингээд дууслаа. Өнөөдөр бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээд сувгийг маань subscribe дарж лайктар шеэр хийгээрэй. Хүмүүст үзүүлээрэй гэж хүсэж байна. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа баяртай.